Сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Ингээд би солгой хоолойтой биш хэмээх энэ сургалтанд маань тавтай морилцгооно. Намайг багшаараа сонгож авсан та бүхэндээ баярлалаа. Тэгээ багш нь шинэ ингээд шавнартай болж байгаа учраас догдолж байна. Та нар маань ч гэсэн бас дуулт сурахын тулд зарим хүмүүс нь бүр хэд хоногийн өмнөөс бүр ингээд догдлоо, дахин дахин бичээд байсан. Зарим хүмүүс маань өнөөдөр бас багшаа гэл те. Тэгээ тэгэхээр зэрэг энэ догдлол бол нь штэ биднийг одоо насан туршид ингээ хүмүүсийн өмнө гарч дуулахад, ярихад, өөрийгөө танилцуулахад дандаа юм догдлол бий болж яадаг. Тэгэхээр багш нь хичээлээ эхлэхдээ тэрхүү догдлолыг одоо яаж намжааж өөрийнхөө хүссэн одоо зорилготой хүрэх тэр сэтгэл зүйн байдалд орох одоо тэр амьсгааны дасгалыг эхлэе. За.